Улсын хурлын дээд дарга цаатах ажлыг удирдан зохион байгуулах улсын комиссийн дарга цог 17-р жилийн ялгуусан хэмээх хөхмөдөн морин жилийн цагаан сарыг тохиолдуулан улс төрийн хил зэрэг тэлмэгдэгсдийн төлөөлөх зарим ахмадуудтай өнөөдөр золгож хүндэтгэл үзүүллээ. Тэрээр эхлээд улс төрийн хил зэрэг тэлмэгдэж явсан 94 настай Нямдар түүний гэргийн 88 настай Даш Тулам нарын зочлож сар шинийн мэд мэдэн ирж бүжилдээ эрүүлэн сайн сайхан байхын ёроолыг дэвшүүллээ. Цагаатгах ажлыг удирдан зохион байгуулах улсын комиссийн дарга цог энэ үеэр цагаатгалын тухай хуулинд өөрчлөлт оруулахар ажиллаж байгаагаа танилцуулаад Монголын төр дахин ийм алхам хийхгүй гэдгийг хэллээ. Жанлвийн Нямдарыг 1965 оны 1-р сарын 12-ны өдөр Монгол Ардын Хувьсгалт намын Төв хорооны ерөнхий нарийн бичгийн даргын 16-р тогтоолоор намын эсрэг бүлгэлсэн ажил явуулгад идэвхтэй оролцсон гэж ажлаас нь халж тушаал буруулж өгчээ. Дараа нь тэрээр Хилмэгстийн Хүүхэд Иш Жамцын гэрт зочлоодсон. Иш Жамц нь өдгөө зунаасыг наслаж гандан тэгчлэн хийдэд гавж хэрэгмтэйгээр шалин сууж байгаа лээ. Түүний ав Мандрин Лочн нь 1939 оны 2-р сарын 8-нд хувьсгалын эсэргүү Төв хэмээх байгууллага Гэндэн Дэмэд нарын эсэргүү байгууллагатай холбоотой Ховд Ус аймагт байгуулагдсан эсэргүү бүлгмийн гишүүн орон нутагт эсэргүү үйл ажиллагаа явуулсан хэрэгээр баривчлагдан мөрдөгдөж байгаад суллагдсан байна. Их улсын хурлын дээд дарга цаатах ажлыг удирдан зохион байгуулах улсын комиссийн дарга цог өөрөө хилмэгдсэн болон хилмэгдэгсдийн үр хүүхдүүдтэй золгон тэдэнд хүндэтгэл үзүүлж тэдний санал бодлыг сонслоо.